Сайн мэдсэн үү? Та бүхэн өдрийн мэнд хүргэе. За ингээд өөрийн юм гэж гаргасан. Өөрийн хөгжил пицийн тест. Номныхоо хилдэл баад ойлгон гэсэн сэдвийн эхний 10 даалгавар тайлбар болтыг та бүхэнд хийж танилцуулъя. 7. 2 математик дүүжин зэрэг хэлбэлцүүл үг нэ. 1-р дүүжин 20 удаа бүтэн хэлбэлцэх хугацаа нөгөө дүүжин 10 удаа бүтэн хэлбэлцв. 2-р дүүжингийн урт 4 метр бол 1-р дүүжингийн урт болоо гэсэн. Тэгэхээр 1-р дүүжингийн хэлбэлцэх хугацаанд нь 2-р дүүжин бас адилхан хэлбэлцэж байгаа. Тэгэхээр энэ хоёр ижилхэн хугацаанд хэлбэлцсэн гэсэн үг бол тод даалгавар хийж байгаа. За тэгэхээр хэлбэлцсэн хугацааг яаж болох юм гээд 1-р дүүжингийн хэлбэлцлийн үеийг хэлбэлцлийн тавгаар нөрчилжүүл хэлбэлцсэн хугацаа гарч байна. Мөн 2-р дүүжингийн хэлбэлцлийн үеийг хэлбэлцлийн тавгаар нөрчилжүүл хэлбэлцсэн хугацаа гарат. За эндээс одоо энэ дээр өөрчлөгдсөн зүйл болохоор тойлог нэг гариг дээр байгаа тийм ээ. Маш их математик төжиг томоо биччихээ дөө. За энд очиж. За энэ A1 2 P L их хуваах юм чи язгуулдаг юм байна. Нөгөөх нь N2 2 P-г өөрчлөгдөн L 2-ыг хуваах юм чи хөндөвч нь ортол тийм ээ. Ийм болчих. За эндээс N1-ийг өөрчлөгдөн L1 тэнцүү янцгалтаар байгаа. N2-ыг өөрчлөгдөн янцгалтаа L2 гэсэн ийм хариу гарна. За эндээс том тодорхой шууд болов. За эхнийх нь 20 удаа хэлбэлцэхэд тийм ээ. Нөгөөх нь 10 удаа хэлбэлцэж байгаа. Тийм. Дүүжиг урт нь 4 бас. 4-өөс янцгалтаар 2-ыг 20 өөрчлөхөөр 2-ыг 10 өөрчлөж 20 болно. Тэгэхээр янцгалтаар L1 маань нэгтэй тэнцэх. Өөрөөр хэлбэл 1-р дүүжингийн урт нь 1 метр л гэсэн үг. Тэгэхээр 7-ийн C хариу. Зөв болж байна. За 8-д математик дүүжингийн хэлбэлийн үйл хэлбэр 1 секунд байна. За эхлээд за 8. За бэлхийч. Бэлхий. Хий дээр хүмүүс 1 секунд. 1 секунд за тэр 2 пи үлээх болох гэж байна шүү дээ. Чи 1 секунд. Тэгвэл дэлхийдээс 4 дахин багчлуулаад уналтын хурдтай гариг дээр энэ математик дүүжингийн дүүжин ямар үйлдэлтэй хэлбэлцэх энэ математик дүүжин гэхээр зам өөр гариг байгаа тийм ээ. Өөр гариг. За энэ математик дүүжин хэр чинь урт математик дүүжин урт нь юу гэсэн. За хөндөвч дөрвөлээс 4 дахин багчсан. 4 дахин баг. Тэгэхээр 4 дэше гарч байгаа тийм ээ. 2 пи өөрчлөлтөн 4-ийн элийг чинь яцгад болчих жоо. Өөрөөр хэлбэл дэлхийдээс үдээсний 2 дахин хэсэж чинь тухайн гариг дээр яг л 2 дахин хэсэж өгнө гэдэг 4-өөс яцгад 2 болчих шээ. Тэгээд энэ өөрчлөлтөн 2 болчих жоо. Яг дэлхийн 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 үн мэсгүй тухайн дэлхийн дэлхийн 2 дахин хэлбэлээ 2 секунд болчих жоо. Ингээд 8-ийн C. Захи сайн захиж хэлэх юм бол энэ математик үйлдэл тийм ээ заавал өөрсдөө хийгээд энэ хариун үүдийг заавал гараас сурах хэрэгтэй. Сурах хэрэгтэй. Яхад энэ хийхэд юм уу гэхээр нөгөө нэг хүүхдэд нь за энэ амархан чинь би хийч нэг юм. Бахад тэр яг систем шалгалт чинь юм шалгалт сорилтонд орохоор яг нэг байг татаж хэвшээгөө хүүхдэд маань сандардаг. Сандарлаас болоод энгийн математик үйлдэл алддаг. Өөрийн чадах байсан авахас доомоо авч чадахгүй алддаг. Тэгэхээр сурагчдын авах боломжтой болохоосоо бахан авдаг гэсэн үг. Тэр ихнээсээ өөрийнхөө авах болох боломжтой бүх амар авахын тулд одооноос эхлээд энэ даалгавар яг тоон үйлдэл яг өөрөө хийгээд нэг нь урт 1 метр байх хугацаа 2 секунд гэдэг яг өөртөө бодож гаргаж сурах хэрэгтэй. Зайст нэгэн гариг дээр 50 см урттай математик дүүжин 40 секундэд 20 хэлбэлцэл хийж байгааг тогтоосон бол тус гаригийн чөлөөт уналтын хурдтал хийвэлч. За нисэн математик дүүжин гэсэн. Математик дүүжин гэсэн.
За математик үжингүүгийн тийм ээ t тэнцүү 2p язгуур доор l-ийг хавах чи байна. Язгуур доор. Тийм ээ. За хэлбэлсэн үе маань 40 секунд 20 удаа хэлбэлцсэнийхэр чинь 40 секунд байгаа. Тийм ээ. Хэлбэлцлийн та 20 та хавах. Тэгвэл 2 секунд өөрөөр нэг бүтэн хэлбэлцэх хугацаа 2 секунд гэсэн. За энд бол 2 секунд тэнцүү 2 p. За энэ урт нь 50 см t 1.5 м штэ. Уудгын g болж g. За эндээс ийм. За 1 тэнцүү p 1-ийг хавах 2 g гэсэн юм арав. За тэнцүүлийн дөрлийг газар зэрэг төвшлөө g-г ууш нь гаргач. Тэгвэл g тэнцүү p квадрат хуваатан 2 бол. За p гэдэг нь 314 гэсэн тоо шүү дээ. 314-ийн квадрат хуваатан 2. За p-с их таа гарна тийм ээ. За тэгэхээр энэ маань ойролцоогоор ийм хариу гарах хэрэгтэй. 4.9 метр хас секунд. Хийгээс яг 2 дахь мах юм биш үү? Ийм хариу байна л гэсэн. За энэ тоо үлдээ. За энэ өөрсдөө хийж таарай. Ага багш хараад байгаа заавал таарах хэрэгтэй шүү. За бүшин дүүжиг хэлбэлсэн үе ба тойрог давтамж нь бүшний хатас хэрхэн хамаарх вэ? За тэгвэл бүшин дүүжиг хэлбэлсэн үеийн тавнаар t тэнцүү 2 p n хавах нь k. За n гэдэг нь бүшин дүүжиг хэлбэлсэн ачаанаас k гэдэг нь бүшний хат. За энэ дээр асуусан асуулт нь бүшин дүүжиг хэлбэлсэн үе тойрог давтамж гэдэг баг. Тойрог давтамж. Тэгэхээр тойрог давтамж нь өөрөө амиг тэнцүү 2 квадрат. Тэгэхээр тэгээ энэгийн хооронд бичих хантыг олох юм бол тойрог давтамж нь k квадрат гэм язгуур болчихж байгаа. За ийм хоёрын хамаасан тань бид нар мэдчихэнэ л гэсэн. Одоо энэ мэдчихэн зүйл ашиглаад энэ асуултад хариулна л гэсэн. Хэлбэлсэн үеийн квадрат нь шууд тойрог давтамжийн квадрат нь юу гинэ? Тэгэхээр ихний тэгштэл энэ тэгштэл нь хоёр талын квадрат зэрэгшүүлчих юм бол t квадрат нь бүшний хатас руу хаврч байгаа. Харин тойрог давтамжийн квадрат нь бүшний хатас шууд тэгэхээр та харалтаа харъя. Хэлбэлсэн квадрат нь шууд хараа буруулчих жоо. Буруугаад байна. Хэлбэлсэн үе ба тойрог давтамж нь шууд хамаа. За энэ квадрат хамаартай байна. Тэгэхээр буруу. За хэлбэлсэн үеийн квадрат нь руу тойрог давтамжийн квадрат нь шууд хамаарна гэсэн үг. Хэлбэлсэн үеийн квадрат нь гинэ хатнаас руу хамаарч байгаа. А тойрог давтамжийн квадрат нь хатнаас шууд хамаарна. Тэгэхээр зэр үзв. Дээр яа гэдэг өөрсдөө шалгаад буруу гэдэг юм гэж байна. За ингээд тайлбар бодлоготой сайн үед өөрсдөө хийгээд гинэ. Өөрсдөө буруу зүйл болгоо. За багшаа хийж байгаа сайн хараад үйлдэл дээр чиглэл өсөлтийн шалгалтанд сайн хэлээрэй.